сайхан дусчих. Нэг хоёр нэг хоёр. Тийм нилээл удаан хамтар яж яаж тийм. Тий, тий, тий. За. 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 За та бүхний шууд явж шүү гэдэг байхгүй. Эхлээрээ гээд хэлчихдэг. За тэгээ. Аминтын дараа чи юу? Аа. Хм. Тэгэхээр яах вэ? Аа. За. Сарайна. За. За эхэлх үү? За эхэлх. За. За. За та бүхний энэ өдрийн амгалан айлтхая. За улсын хурлын 2024 оны ээлжид сонгуулийн санал хураалт өчигдөр амжилттай хууль заасан хугацаанд амжилттай зохион байгуулагдсан дууслаа. За ингээд та бүхэнд өчигдөр танилцуулж байснаар за сонгуулийн автоматжуулсан системээр дүн намжуулагдсан дүн бол одоо өнгөрсөн шөнийн 4 цаг 50 минутанд эцэслэгдлээ. За ингээд одоо нийтдээ системээр дүнгээ дамжуулах 2198 хэсгийн хороо бүгд дүнгээ дамжуулж одоо цахим системээр дамжуулж байгаа дамжуулалт бол бүрэн дууссан. За ингээд энэ системээр дамжуулсан нийт сонгогчдын эрс бол одоо 69.4%-аар дууссан. За дээр нь гадаад байгаа иргэдийн саналыг тоолоод дууссан. За энд бол нийт 9768 хүний саналыг тоолсон. За ингээд нийт гадаадд байгаа иргэдийн өгсөн саналууд бүгд тоологдоод энэ системийн дүнд нэгтгэгдсэн байгаа. За энийг та бүхэнд одоо танилцуулъя. За нийтдээ бол энэ систем дээр бүрдгэгдсэн энэ одоо эцэслэгдсэн 450,000 сонгогчид бол саналаа өгсөн ийм мэдээтэй байна. За ер нь сонгуулийн эрс бол харьцангуй идэвхтэй их сайн байлаа гэж үзэж байна. За 2020 онтой харьцуулах юм бол 2024 онд бол сонгогчдын тоо үндсэндээ 10% өссөн. За нийт сонгогчдын тоогоор гэж үзэх юм бол өмнөх сонгуультайгаа харьцах юм бол саналаа өгсөн сонгогчдын тоо бол буураагүй өссөн. Ийм одоо үзүүлэлттэй байгааг бас тэмдэглэж хэлье. За дээрэс нь өнгөрсөн өдрийн санал хураалтанд оролцсон сонгогчдоос залуучууд бол идэвхтэй оролцлоо гэж одоо дүгнэлт хийж болохоор байна. За урд өмнөх ээлж сонгуулиар бол өөр залуучууд буюу одоо 18-20 насныхан идэвхтэй тэгээд дээшээ 50-с дээш насныхан идэвхтэй оролцдог байсан бол одоо 50-с 20-24 насныхан хоорондоо энэ залуучууд дунд үеийнхэн бол маш идэвхтэй оролцлоо гэж одоо ингэж дүгнэлт хийж болохоор байна. За эрц бол ерөнхийдөө жигдхэн Улаанбаатар хот бол 70% эрцтэй. За хөдөө орон нутг бол бүгд 60-аас дээш хувийн эрцтэй ингэж санал хураалт дууслаа. За санал хураалтын дүнг бол үндсэндээ одоо нэгтгэлээ системийн дүн бол одоо ингэж эцэслэгдсэн учраас системийн дүн маань бол одоо сонгуулийн тухай хуулийн зааснаар энэ бол эцсийн дүн болж байгаа. Одоо саналын эцсийн дүн болж байна. За тэгэхээр бол энэ удаагийн сонгууль бол хоссон системээр явж байгааг та бүхэн мэдэж байгаа. Тэгээд энэ дээр мажоритар хэсэг буюу пропорционал хэсэг, намын жагсаалтын хэсэгтэй дүнгүүд бол тус тустай гарч ирж байгаа. За би та бүхэнд намын жагсаалтаар одоо намуудын авсан саналын хувийг та бүхэн танилцуулъя. За сонгуулийн тухай хуулиар бол дангаараа оролцож байгаа нам бол 4% босго дав бол одоо улсын хурлын суул хуваарлтанд оролцсон. За 2 намын эвсэл оролцвол 5% босго дав бол суул хуваарлтанд оролцсон.
За 3 намын эвсэл оролцох буюу түүнээс дээш намын эвсэл оролцох юм бол 7% босгот авах ийм шалгууртай. Тэгэхээр бол одоо энд нийт оролцсон 19 нам 2 эвсний 2 эвсэл нь бол 2 намын эвсэл байгаа. Тэгэхээр 5% босготой ийм байна гэсэн үг. Тэгэхээр намуудын авсан хувийг одоо дурдах юм бол Монгол ардын нам 35% санал авсан дэмжлэг авсан байна. Ардчилсан нам 30.1% дэмжлэг авсан байна. Хүн нам 10.4% дэмжлэг авсан. За үндэсний эвсэл 5.2%. Иргэний зориг ногоон нам яг 5% одоо дэмжлэгтэй ингээд байна. За улс төрийн намын хууль саяхан батлагдсан та бүхэн мэдж байгаа. Улс төрийн намын хуулиар бол нийт сонгогчдын 1-ээс дээш хувийн дэмжлэг авсан бол одоо улс төрийн намын санхүүжилтийг авах эрхтэй болж байгаа тодорхой хэмжээний шалгуур. Тэгэхээр энд 1-ээс дээш хувийн санал авсан нийт 9 нам байгаа. Сая одоо босгод авсан 5 нам, тэгээд дээр нь нэмээд 4 нам болоод 1-ээс дээш хувийн санал авсан байна. За энэ бол шин нэгдсэн эвсэл 4.8%, үнэн ба зөв нам 2.8%, иргэний хөдөлгөөний нам 1.4%, бүгд найрамдах нам 1.3% дэмжлэгийг авсан ийм үзүүлэлттэй байна. За гар тооллого өчигдөр санал цахимаар дүн дамжуулсны дараагаар шууд эхэлсэн. За эхний хэсгийн хороодууд бол 23 цагийн үед гар тооллогыг хийж эхэлсэн. Тэгээ одоо гар тооллогын ажил хараахан гүйцэд дуусаагүй байна. За ерөнхийдөө одоо бол гар тооллогын хийд дуусаагүй нэг 6-7 газар үлдээд байна. За энэ газрууд маань тун удахгүй хийд дуусах бах. За хийд дуусан газрууд бол дүнгээ эрүүлж байгаа. За дүнгээ эрүүлэхэд бол хайрц сандын хайрцагаа задлаад гараар тоолоход бол системээр дамжуулсан дүнгээс зөрөөгүй байна одоогийн байдлаар. Нэгч зөрөө байхгүй явж байна. За одоо үлдэж байгаа тоологдод дуусаагүй байгаа 6-7 хэсгийн хороодыг ингээд нэгтгэхэд ингээд гар тоологийн дүн болвол одоо системийнхаа тоологтой хийх тулгуртууд ингээд дуусах шина гэсэн үг. За гар тоолог хийхэд бол энэ жил журманд өөрчлөлт орулсан. Хуучин бол ингээд хайрцагнаас гаргаад багцлж яагаад ингээд тоолдог байсан болвол энэ удаагийнх бол камер дор ингээд хайрцагнаас гаргаад нэг бүрээр нь сандын хуудсыг нэг бүрээр нь ингэж өргөж танилцуулж дуудаж камерт бичүүлж ингэж тоолж байгаа учраас за тоолгын хугацаанд бол яахан цаг зарцуулж байна. Бишээ дээрээс нь мандатын тоо олон нэр дэвшигчтэй газруудад сандыг бол гараа тоолох хувилбарууд олонтой болж байгаа учраас нэлээд цаг бол одоо орж байна. За тэгээд энд алимнд хэлэхэд бол сонгууль зохион байгуулахад оролцсон төрийн албан хаагчид чигүүргийн байгууллагын улсууд маань энэ удаагийн сонгуулийг зохион байгуулахад маш их идэвхтэй оролцож их хүч хөдөлмөр гаргалаа гэдгийг бас тэмдэглэж хэлъя гэж бодож байна. За нийтдээ манай бүх шатны сонгуулийн байгууллагууд 25,700 орчим одоо төрийн албан хаагчтай ажиллаж байгаа. Тэгээд одоо 2,198 хэсгийн хооронд гар тооллогыг одоо дөнгөж сая хийгээд дуусч байгаа бас өргөжлүүлээд хийж байгаа улсууд маань одоо санд хураалтын өглөөний 6 цагаас хойш тасралтгүй ажиллаж байна. Өөрөөр хэлбэл өчигдөр өглөөний 6 цагаас одоо хүртэл тасралтгүй ажиллаж байгаа. Одоо нийтдээ 30 гаруй цаг ажиллаж байгаа. Энэ улсууд маань үнэхээр хүчин зүтгэл гаргаж одоо нойр хоолоо яахгүйгээр харамсахгүйгээр одоо сайн ажиллаж байна. Энэ бол бас анхаарал шаардсан хариуцлагатай ажил. Энэ үүргээ манад бүх шатны сонгуулийн байгууллагад тэр дундаа хэсгийн хороодод ажиллаж байгаа сонгуулийн байгууллагын ажилтнууд маань бол маш сайн биелүүлж байна. Тэгээд энэ улсуудаа бас талархаж байгаагаа бас дэвшүүлье. Тэгээд дээрэс нь манай цагдаагийн байгууллагын 12,000 орчим албан хаагчид үүрэг гүйцэтгэсэн одоо ч бас хэсгийн үүргээ гүйцэтгэж байна. За дээрэс нь онцгой байдлын газрын албан хаагчид байна. Улсын бүртгэлийн газрын итгэмжлэгдсэн ажилтнууд идэвх зүтгэл гаргаж ажиллаа. Ингээд манай мэдээлэл технологийн багийн даамлууд, багийн гишүүд бол бас их хөдөлгөлтэй ингээд сайн ажиллаж, өчигдөр дүнгээ амжилттай дамжууллаа. Ингээд энд ажилласан нийтдээ одоо ингээд нийлүүлээ бүгдээр нь тооцох юм бол
40,000 албан хаагч болж байгаа. Энэ бүх албан хаагчид маань бол тагнуулын байгууллагын албан хаагчид байна. Цагдаагийн байгууллагын албан хаагчид байна. Хэл хамгаалалт байгууллагын хүмүүсүүд бас тодорхой тусламж дэмжлэг үзүүлж ажиллаа. Ингээд энэ бүх албан хаагчдаа бас сонгуулийн ерөнхий хорооны нэрийн өмнөөс талархал дэвшүүлье гэж одоо та бүхэн бидний энэ талархлыг одоо тэдгээр хүмүүсүүдэд дамжуулж өгөрөө гэж одоо хүсье. За бидний одоо өгөх товчхон мэдээлэл бол ийм байна. За бид бол энэ дүнгээ гар тоолго дуусаад маргааш сонгуулийн ерөнхий хорооныхоо хуралдааныг хийх гэж байна. За энэ хуралдаанаараа бол бид төр ерөнхийдөө нэр дэвшигчдийг одоо хуулинд заасан босдох давсан хамгийн олон сонгогчдын дэмжлэг хүлээсэн эдгээр хүмүүсүүдийг улсын хурлын гишүүнээр сонгогдсон тооцох шийдвэр гаргана. За энэ шийдвэрээ гаргаад одоо Монгол улсын ерөнхийлөгчд болон улсын хурлд өргөн барих ажилтай энэ ажлаа бол шуурхаа хийнэ гэж бодож байна. Тэгээд мөн бид нар сонгуулийн ерөнхий хорооны хуралдааны шийдвэр гарвал одоо шинээр сонгогдсон гэж тооцогдсон гишүүдтэй гишүүний үнэмлэх гардуулах ажлыг зохион байгуулнаа. Ингээд улсын хурлын шинээр сонгогдсон гишүүд шуулганаа хийхэд одоо бэлэн болох энэ ажлууд бол хээгдэж дуусах учиртай. За та бүхэнд их баярлалаа. Асуулт байна. Дүүгийн бусад авч чадаагүй намуудын одоо нийт сан 200,000-ыг давсан байж тээ. Тэгэхээр энэ сантыг яаж хөл төсөж явах вэ? Чийдүүд тасаа намын ирээдүйг үзэлдэж шүү дээ. Тэгэхээр энэ намуудад одоо бусад авсан намууд жагсаалтын хит хитдэг хүмүүс биш юм болоод тэгээ бусад үлдсэн намуудыг цэвсэлсэн үйлдэл яаж нэмж орох вэ? За одоо наадхай чинь одоо тайлбарлал зөндөө юм болно. За их үлдэгдлийн зарчмаар яг сонгуулийн тухай хуулинд бүр тодорхой бичигдсэн байна. За одоо ямар одоо намууд ямар хэр зэрэг хэмжээний дэмжлэг авах вэ? Тэгвэл энэний суул хуваарлтанд ямар аргачлалаар ямар томьёолоор бодох уу гэдэг бүх аргачлалыг хуулинд маш тодорхой заасан байгаа. Маргааш бид нар хорооныхоо хуралдааныг хийхдээ энэ асуудлуудаа бүгдийг бодот цэгцэл дуусгах нь. За одоогор бол бид яагаад наадхай шин хэлэхгүй байгаа гэхээр гар тоолгын ажил дуусаагүй гэдэг чинь болоод арай дуусаагүй байгаа гэдэг чинь энэ бүх асуудлыг нягтлж ийж бүх үзүүлэлтүүдэд бэлэн болгож ийж тоботох томьёол байна. Тэгэхээр одоо нөгөө олон нийтэд мэдээлэгдээд байгаа үндэсний эрсдэл зөвлөн иргэний зарим нөгөө нам зөвлөн хүн гэдэг юм уу орчлоод байгаа энэ та эцсийнх бишээ гэж байна. За энэ бол намууд өөр өөрсдөө бодоод ингээд урдчилсан байдлаар яриад байгаа асуудал. Энэ бол одоо албан ёсоор эцэслэгдэж гараагүй. Тэгэхээр бол сонгуулийн ерөнхий хорооны хуралдааны шийдвэр гаргаж ийж гарчээж энэ бол одоо улсын хурал ерөнхийлөгчд өргөн баригдах энэ асуудлыг шийдвэрлэгдэж энэ бол албан ёсны тоо гэж одоо хэлж болохоор ийм юм байна. За сонгууль зохион байгуулалтын явцад за хууль тогтоомжийн хүрээнд шийдвэрлэх асуудлууд дүрм журмын хүрээнд шийдвэрлэх асуудлууд бол байсан. Бас бэрхшээлтэй зүйл эсвэл наривчлал зохицуулах шаардлагатай зүйлүүд бол байсан. За энэ асуудлаа бол бид нар улсын хурлын сонгуулийн дүн танилцуулахдаа энэ асуудлаа танилцуулна, эрх бүхий байгууллага танилцуулна. Дараагийн ээлжид сонгуулиудын хууль тогтоомжийг боловсруулах өөрчлөлтөө тухайн асуудлуудыг одоо бид нар бас олон нийтээр хилцүүлж шийдвэрлүүлэх асуудлыг зохион байгуулна гэж одоо ингэж тооцоолж байгаа. За энэ гоо би сайн хэлээд байна шүү дээ. Намууд хэдэн суудлыг одоо шав тооцоолж эцсийн байдлаар гарах арай болоогүй байна гэж хэлж байгаа. Тэ. За одоо 69.4 болов шүү дээ. Бид нар энэ гадаадын ажилд амьдарч байгаа хүмүүсийн эрсийг тооцоогүй. Гур системийн эцсийн одоо энэ дэлгэцэн дээр үзүүлсэн дүн болж 69.4 байгаа шүү дээ. Тэ. За ер нь энэ сонгуулийн маань эрг сөрөг талыг та бүхэн бүгд одоо бас өөрийн биеэр үзэж харсан баг сонгогчдын хувьд
За дээрэс нь хэвлэл мэдээллийн байгууллагуудаар олон нийт болоод энэ талаар байр сууриа илэрхийл санаа бодлоо их өргөн илэрхийлж байна. Манай энэ удаагийн сонгуулийн хууль тогтоомж, энэ сонгуулийн шин систем, за 126 гишүүнтэй болсон энэ асуудлуудын эргэж сөрөг талуудыг бол олон түмэн их товч тодорхой илэрхийлж байгаа учраас бид бол одоо бас давхар яриад явах уу. Ер нь сонгууль зохион байгуулалтын хувьд бол үед бол гарч исэн одоо тухайн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай асуудлуудаа бол бид нар одоо сая танилцуулаад цаашдаа бол энэ асуудлуудаа шийдвэрлүүлнэ гэдгээ хэлж байгаа юм. За ер нь хууль зөрчсөн гэдэг нь тогтоогдох нь шүүхээр тогтоох. За цагдаагийн байгууллага бол шалгана. Тэгэхээр цагдаагийн байгуулгын одоо өчигдөр та бүхэнд бас мэдээлж ирсэн. Мэдээлэлэр бол ирсэн санал гондол одоо эдгээр холбоотой асуудал бол 1000 гаруй гэж та бүхэнд танилцуулж ирсэн. Тэр асуудлуудаа бол тодорхой хэсгийн шалгалтын явцад байгаа гэж мэдээлсэн. Тодорхой хэсгийн нь бол шийдвэрлсэн гэж, ихэнх хэсгийн нь бол шийдвэрлсэн гэж мэдээлж ирсэн. Цагдаагийн байгууллага бол бас одоо удахгүй энэ талаар та бүхэн тодорхой мэдээлэл өгөх байхаа гэж бодож байна. За ер нь би өчигдөр ороо дүн дамжуулахад та бүхэнд хэлсэн. За сонгуулийн ерөнхий хороонд хандаж гаргасан гомдол, хүсэлт, лавлгаа үүнтэй холбоотой бүх асуудлаа бид нар өчигдөр санал хураалтын дүн танилцуулахаас өмнө бүгдийн шийдвэрлээд хариугийн нөгөө дуусгасан. Одоо манай дээр байгаж байгаа хүлээгдж байгаа шийдлээ хүлээгдж байгаа ямар нэг асуудал байхгүй. За зөврийн саналын хайрцагар бол 180,000 хүн хүсэлтээ өгсөн. Тэгээд 85.5% юутай байгаа, гүйцэтгэлтэй байгаа. За тэгвэл зөвөрөөр санал өгч байгаа хүмүүсийн хувьд бол бас яагаад хувь нь байгаа гэхээр зарим улсууд бол хүсэлтээ өгөөд очихоор хаягн дээр байхгүй тохиолдлууд байгаа. Тэр бол одоо тухайн хүний асуудал болж байгаа. На нөгөө талаас бол бас урд нь хүсэлтээ өгчөхөд тэгээ яг санал хураалтын үед бол за би хэсгийн хороондоо очиж хэсэг санал хураах байрандаа би өөрийн биеэр очиё. Одоо энийг болио гэд ингээд өөрийнхөө хүсэлтээр өөрчилж байгаа юм асуудал байна. За. За баярлалаа. За ер нь бол энтэй холбоотой манад ямар нэгэн гомдол юу бол ирээгүй. За өчигдөр бол санал хураалтын байрныг бид нар бол аль болохоор зохион байгуулалтын арга хэмжээ авч тэн дээр санал хураалт дуусах мөчид гадаа нь дугаарлалт оочр үүсэхгүй байх бүхэл төрлийн арга хэмжээг авч ажилласан. Эртээс ухтаж мэдээлэл өгөх хүмүүсүүдийнхээ одоо санал хураалтын байр руу орох нэвтрэх саналаа өгөх асуудлын шуурхат өргөн болох талаар арга хэмжээ авч ажилласны хөдөл бол ийм төрлийн гомдол одоохоор ирэх байна. Аа. За. Гэвь одоо эцсийн дүнг бол бид нар хууль заасан хугацаанд 14 хоногийн дотор танилцуулж болно. Тэгэхээр бид нар бол л шүү дээ. Эцсийн дүнг бол зүгээр нэг хүн ингээд одоо хурдан танилцуул гэж шаардсанаар танилцуулахгүй. Бид нар хууль заасан хугацаанд нягтлж бүх талын үзүүлэлтүүдийг бүгдийг нягтлж яаж ингээд одоо нэгтгэж хууль заасан хугацаанд танилцуулна. За ер нь эцсийн дүн гэдгийг бол сонгуулийн ерөнхий хорооны гуралдаанаар батлагдаад шийдвэрлэгдээд тэгээ улсын хурал ерөнхийлөгчд өргөн барьсан дүн эцсийн дүн гэж ойлгож байна.